Зүгээр тавьж яадгийг. За. Өө нэг энэ хараа элэглэмэр чи ингэдэг харж байгаа юм. За. Хух. Юу? Чи эр хүн байна даа. Нэг аюулаад өгнө үү? Жоох. За одоо бас уух гэж алиа юм болно чинь. За тэгээ барьж явах. За би нэг ингээд ингээд юм аа бас. За барьж байгаа. Аав. Яасан миний охин? Яасан бэ? Яасан? Яасан бэ? Юугаа хараад байд юм бэ миний охин? Дүү нар аваа нөгөө өрөөнд оролтоо. Аав нь чи ажилтай биш үү? Ажил ярьж штэ. Харж байсан юм уу? Орооч тийшээ. Хүний муу дуртай юм байж. Явуулаа, явуулаа. Юу. Чи нэг татах уу? Үгүй, хэрэггүй, би жолоо орж байгаа. Оо, тэгвэл болохгүй. Тэгвэл ёстой шахахгүй ш. Би тийм юмд аягүй дургүй. Аав. Яасан эгч? Эгч гэж яаж ийн? Чи яах гээд байгаа юм бэ? <laughs> Яагаад наашаа чааш яваад байгаа юм бэ? Хүн айлгаад. Цааш оролдоо миний охидуудаа. Тоглолдоо. Цаанаа тоглол чөлөөтэй тоглол. Аав нь чи аягүй ажилтай байна штэ. Яах гээд юм бэ? Хүү. За сайн байцгаана уу. Сайн сайн байна.